Hello. Паспорт дууссан. Паспортаа захиалах байна. Гадаад паспортаа захиалах гэсэн чинь учраа олдохгүй. Учраа олдохгүй гэдэг шиг. Уг нь аймар амархан л дээ. Өмнө нь яг энэ хаалт дөрөв дээр ч хоёр хүүхдийнхээгээ захиалж ирсэн. Нэг юм дотор хажууд нь зураг авахуулаад, хажууд нь захиалаад, хажууд нь мөнгө төлөөл. Тэр шигээ санаад ирсэн чинь гараад зураг авахуулах газар хайж байна. Нөгөө юугүй нүдний шилгүй болохоор харахгүй зурагчин гэдэг бичиг байхаар нь яваад харсан чинь жижүүрийн бүд байсан байна шүү дээ. Зурагчин тэнд байгаа гэсэн бичиг байсан байна. Тэрийг хараагүй. Ямар ч байсан зураг авах болчих. Тэгээ мөнгө төлчихье. Тэгжээд л иргэний үнэмлэхээ би олохгүй байсан байхгүй юу. Тэгээ авчираагүй. Шууд нэг машинаас захиалж тийм ээ иргэний үнэмлэх байвал. Би дүүрэг дээр гадаад паспорт захиалах гээд. Тэгээд зураг авахуулаад угаасаа регистрээ шууд явуулчихдаг болсон шүү дээ. Тэгээ нэг угаалгаж мугаалгахгүй тэрийг нь бол мэдчихээ. Гол нь зураг аймар ч харах юу байдгүй юм. Ямар зурагтай одоо 10 жилийн паспорт гарч байгаа юм бүү мэд харах боломж байдгүй юм байна. Шууд зааланд олон хүмүүс авахуулж байгаа болохоор шууд авахуулаад за та регистрийн дугаараар за очоод юмаа захиалаарай, юмаа захиалаарай гэж явуулаад тэгчихсэн. Тэгээ очоод захиалах гээд номероо авсан чинь 53 хүний дараа гэж авдیں۔ Тэгээ ингээд заалыг нь харахаар хүн байхгүй. Нэг 10 хүн байх юм. Тэгээл гайхаал хүлээгээл суугаал байлаа. Нэг хүмүүс нь 2 3 лангуун зүгээр хоосон байгаа л байлаа. Тэгтээ хоёр лангуун хүн аваад номер нь гүйгээд ирсэн. Тэгсэн нэг нь нэг юм хүнээ авч дуусаад ашгүй ингээ номеруудаа явуулаад тэр номерууд нь байхгүй байхгүй гэж явуулж явуулсан. Нөгөө хүн нь босч ирээд зааланд сууж байсан хүмүүсийг та юу авах чам, та юу авах чам, та юу авах чам, та юу авах чам, за окей гэж суунгуутлаа. Паспорт захиалах чам тийшээ, тэгч чам тийшээ, тэгч чам тийшээ гэд нэг юм зохион байгуулаад тэр номер ямар ч хэрэгтэй байсан тэгсэн чинь нэг анхнаасаа зүгээр сууж байсан хүн дээр л паспортоо захиалах хэрэгтэй байсан юм байна. Ийм Монгол өнөөдөр ажиллахгүй байсан юм шүү те. Айгүй олон хүн лавлгаа авъя гэж ирээд. Би бас лээ ийм Монголиар захиалж игээд ийм Монголиа руу гарч ерөөсөө дарагддаггүй. Тэгээ за нэг энд ирсэн юм чинь ингээд. Тэгээ нэг юм машин байсан. Иргэний үнэмлэхээ аваад очичвол ингээд шууд нэг юм машинаар захиалжвал амархан юм байна. Энэ дотор нэг хөөрхөн гэрээгээ киоск киоск гэдэг шиг машин байлээ. Тэрнээс ер нь хурд өмнө гэхдээ ер нь дандаа л хурдан байсан да, би зөндөө л паспорт захиалаад хүүхдүүдийнхээ захиалаад энэ удаа жоохон худлаа. Гол нь ямар зураг гарснаа мэдсэнгүй. Нэг юм гарын үсэг зуруулдаг цаас өгдөг штэ. Тэрэн дээр хальт харсан чинь л нэлээн л аймар ширүүн аймар л харагдчихлаа. Тэгээ өнгөрсөндөө ядаж байхад өмнөх гадаад паспортны зургаас аймар эс тэ. За одоо бид нар манай дүү дээр очин шивээс дэлгэж байгаа дуусчин гэсэн. Яг ингээ үргэлжлэхээс тэ. Ингээд энэ хацрыг ингэж доош дураах юм шиг. Ингээ Matcha please. Тэгээд тэрүүгээр бас дэлгүүр юм за энэ хавийг гоё сонирхоцгооё. Микки бас алгалахч. Тэр street food нүүд байна. Энэ матчатай зарим гэж байсан болиод энийг авахар болсон. Scream гэнэ. Орхио явсан байвал яах вэ? Би ингэ бичлээ шүү дээ, чи зансаа бичээч дээ. Яасан. За чи амсаарай. Наадах шууд амаараа ингээд гээд идчихмээр юм шүү. Ингэж аа. 썬데 아 저기 썬데. нөгөө матча аюул шиг гоё юм байна. Чи матчанд дуртай юм уу? Нэ. Гайгүй байна. Тэгэхээр яг нэг хоёр матча За яа. Нэг хараад. Хм. 10-аас 10. Би л өөрөө юм идлээ. Оо энэгээр чи өөр зөндөө гоё зарим маримнууд байсан биш. Энэ нөгөө чиний яваад байсан зарим юм. Би. Аа тий. За, одоо манайхан зайранг болио. За, Дубай Chewy Cookie байхгүй мэ. За, эндээс үзсэн минийнээс нэг юм хараад нэг юм авъя. За. Амал хөөрхөн юм тэ миний хөө чинь. Ахиж 9-39 байхгүй черри дээ. Я. Аа, тэг хэрэггүй. Дуу сарна хоёул юу яач. Оо ээ мэда танихгүй юм би. Миний өвөө байсан биш үү энэ. Улиасны хөвөнгүүд одоо унаад арай гайгүй болч. Би аймар гоё парк гэдүүгээ дагуулад ирж. Өө, манай байрны хадаа байдаг парк гэж гэдэг юм. Хаач чи манай хүүхдүүд аа тэнд тоглож. Йоо. Нөгөөх нь хардаа. Одоо чи тэгээ яаж дугуй унах чийсэн? Юу дугуй унах зүгээр. Яг өөрөө явж штэ. Та чи дугуй унъя гэсэн тэ арай. Хүүхдүүдэд тоглуулж энэ парк дээр. Мэда гайхаж. Одоо ганцаараа жигээ тэглэж. What is Colombia? Ээж, та бичлэг хийж байгаа юм би зураг татаж байгаа юм уу? Бичлэг хийж гин. Влог бичиж гин. Та зөндөө олон бичлэг хийвэл subscribe болно те. Тэ? За, Рио парк дээр байгаад явсаар байгаад парк дээр үзэртэй тэгэхээр одоо тоглож байгаа харих чинь тэ. Аав дүү хоёр хайцсан мөлий? 0 орцсон. 0 орцсон, дүү 0 орсон. Баяртай. Баяртай. Хайрцаг амръя да. 2 хоног Ба. амарсангүй штэ. 2 хоног амарсангүй гэдэг. Bye, guys. Хэлсэн биз дээ. Ээ.